Энэ өдрийн минь төргийа. Коронавитой гээд бас янз бүрийн хязгаарлалтууд баг шиг байна. Тэгээд урилгыг хүлээж авч ирсэнд баярлалаа. Коронавигийн хажуугаар энэ нэг таван толгой асуудал бас давхар яваад байгаа юм аа. Тэгээ би энэ нэг ном үзүүлэх гээд та бүхний дуудсан. Энэ бол нэг 160 тууцтай ийм ном байгаа. 2018 оны 6 сарын 14-ний үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал, 2018 оны 6 сарын 20-наас 29-ний 7 хоног дахь байнгын хороо 29-ний өдрийн чуулган гэдэг энэ номыг ашиглаж улсын их хурлын гишүүд таван толгойг хөвчлөх тухай 73 дугаар тогтоолыг гаргасан. Тэгээ энэ номны орж үзээгүй те. Энэ номны хамгийн ихний хуудас нэр нь ингэж байгаа. Монгол улсын их хурлын эрхэм гишүүн таны албан хэрэгцээнд зориулав гэдэг. Тэгээ энэ болохоор таван толгойг хөвчлөх нь ямар зүг бэг ингээ баахан бичсэн байгаа. Тэгээ энэний 120, 121, 122 дугаар хуудаснууд дээр энэ та нарт ийм тарааж өгсөн байгаа. Одоо энэ хэрэггүй болчлаа. Ингээд таслаад тарааж өгсөн байгаа тий. Зарим наваагүй бол батхандаас авчулна. Сая миний хэлсэн 120 дугаар хуудсан жишээ нь ингээд цэнхрээр тэмдэглэсэн ийм мөнгөн дөнгүүд байгаа юм. Конвейер систем 75 сая доллар, олборлолтын техник тоног төхөөрөмж 1.3 тэрбум доллар, хайгуул судалгаа 150 сая доллар, нүүр сойжуулах үйлдвэр 500 сая, ус хангамж 150 сая, 824 сая, 5 толгой гашуун сухатын 240 км зам, 5 толгой зүүн баянгийн 124 1240 сая доллар. Энд ингээд үнийн дүн байхгүй байгаа. Энэ 3 замыг болохоор концессор барина гэдэг. Тэгээ арын 122 дугаар хуудсан дээр болохоор 1 тэрбум доллараар 400 мегагийн цахилгаан станц барина гэдэг. Тэгээд энэ бүхнийг төслөж болгоод уншихад ийм хэлбэрхэн болгоцсон. Энэ тайлбар нь байгаа. Тэгэхээр Сумын олзор бол сая номыг аваад аюулгүй зөвлөлийн 3 гишүүнд 5.2 тэрбум доллар олно гэж хэлээд улсын их хурлын гишүүдэд мөн адилхан хэлээд ингээд явсаар байгаа 73-аа батлуулаад тэгээд 73-ыг батлуулснаас хойш 2 жилийн дотор юу болсныг энэ хүснэгтэн дээр бичсэн байгаа. Хүснэгт өгснүүд ээ. Хүснэгтэн дээр болохоор энэ бүх үнийн дүнгуудыг хүчээд миний саяны улсын 5 тэрбум 239 сая доллар хэрэгтэй гээд 18-аас 20 онуудад энэний юуг шийдэж чадсан гэхээр 3 тэрбум 364 сая долларын Эрдэнэс таван толгой өөрөө ямар нэгэн байдлаар шийдсэн байна. За хамгийн эхлээд 1.3 тэрбум доллараар тоног төхөөрөмж авна гэжсэн энийг гэрээт олборлагч компаниуд өөрсдөө хийсэн. Улсаас нэг төгрөг авалгүйгээр. Дараагийн 824 сая доллар 1 тэрбум 240 сая долларыг Эрдэнэс таван толгой 3 аргаар шийдсэн байна. 2018 оны татварын дараах цэвэр ашиг 807 тэрбум, 19 оны ногдол ашиг 800 тэрбум, нүүрсээр төлбөр хийх замаар 2 чиглэлийн нийт 654 км төмөр замын санхүүжилтийг шийдээд одоо ингээд энэ жил нэг нь дуусна, эх жил нөгөөх нь дуусахаар явж байгаа. Тэгээ энэ гурвын нийлбэр чи өөрөө 3 тэрбум 360. Одоо төлөвлөсөн юмнаас 875 сая доллар дутуу байгаа. Эннээс одоо би жишээ нь 500 сая доллараар нүүрс угаах үйлдвэрийг бол буруу гэж бодож байгаа. Яагаад тэгэхээр 1 сая тонн нүүрс угаах үйлдвэр 1 сая доллар байгаа. Энд 30 сая тонн нүүрс үйлдвэрийг 500 сая доллараар барина гэдэг бол дахиад шахааны бизнес явж байгаа. Тэгэхээр энэ 500 бол 30 болж буурах ёстой. Тэгэхээр энэ 875 бол Эрдэнэс таван толгой өөрөө 2021 онд шийдчихээр ийм жижиг мөнгө болох юм. Энэ 3 зам дээр мөнгө тавиагүй байсан, концессор хийхээр хийж байгаа. За 1 тэрбум долларын цахилгаан станцыг хувийн компанид концессор өгсөн байна.
Тэгэхээр энэ 1 тэрбум доллар хэрэггүй гэсэн үг. Тэгэхээр ийм маягаар Эрдэнэс таван толгойг ховчлаад олох гэж байсан мөнгөний хэрэгцээ алга болсон учраас одоо энэ улсын их хурлын 73 дугаар тогтоолоо зогсоох хэрэгтэй. Нин даруй аюулгүй зөвлөмжөө хүчингү болгоно, улсын их хурл тогтоолоо хүчингү болгоно. За Сумын газрын тэр үед ярьж ирсэн сонингууд нь байна. Засгийн газрын тогтоол найд шүү. Энэ их хурлын тогтоолыг дагаж явсан засгийн газрын тогтоол бас тогтоолоо зөрчсөн байгаа. Энд охин компани байгуулж гээд нөгөө хамгийн үн цэнтэй хэсгийг таслаад авцсан. Тэгэхээр их хурлын 73 дээр охин компани байгуулж үн цэнцийг нь тасалж өгсөн юм байхгүй. Энэ тууцын шийдвэр бас хүчингүй охин компани байгуулах тухай гээд ийм мэтэр бол одоо коронач болж гэн Сумын газрын төлөвлөсөн 1 тэрбум долларч хүрэхэргүй боллоо. Одоо айгүй бол хэдэн зуун сая доллар зарах тухай ярьж эхлэх байх. Тэгээч таван толгоогоо хөвчилдэг цаг биш. Өөрийнх нь орлогоор бүтээн байгуулалтаа хийгээд үндсэндээ дуусж байгаа учраас энийг зарах хэрэг юу вэ гэж улсын их хурлын гишүүдэд мөн аюулгүй зөвлөлийн 3 гишүүнд бол хандж байгаамаа. Тэгээ энэ шийдвэрээ хурдан албажуулахгүй бол IPO хийх нэрээр баахан мөнгө үрдгий. Одоо хэдэн 10 сая доллар бол үрхээр ингээ бэлдэж байгаа. Тэр үрэх гэж байгаа мөнгө одоо ингээ зогсоочих хэрэгтэй. Сумын газар сайдаа. Ийм мэдээлэл та бүхэнд хүргэх гэсэн юм аа. Тэгээд сүүлийн үед энэ таван толгой хөвчлийг эсэргүүцэхээр баахан довтлогоонууд ирж байгаа. Ор үндэсгүй мэдээлэл тарааж байгаа. 2015 оны 4 сарын 6-нд таван толгой хөвчлийг Элбэгдор сайхан бэлэг их сайхан нарын хөвчлийг зогсоосны төлөө гацаагч гэдэг нэртэй болсон. За би ч одоо муул улсаар байгаа тэрийг тоохоо байлсан. Хамгийн гол нь хоёр гүтгэлэг явуулаад тэрэнд нь одоо хүн болгон үнэмшсэн байгаа. Нэгдүгээрт намайг тэнд хэдэн мянган машин явуулдаг гэсэн. Би одоо тэнд машин явуулах байтугай ховдоо жижиг суудлын тэрэг байхгүй ийм хүн байгаамаа. Хоёрдугаар тэр нэг Хишиг Ариун гэдэг компанийг минийх гээд гүтгэцсэн одоо хүртэл. Бас одоо минийх юм шиг ойлгогдоод байдаг. Ямар ч одоо тэр компани улсуудтай ямар нэгэн холбоо байхгүй. Миний мэдэлд байдаг компаниуд бүгдээрээ миний хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээр байгаа. 2006 оноос хойш хөрөнгө оруулалтын мэдүүлэг бүгэлж байгаа. Тэрэн дотор энэ Хишиг Ариун тэр одоо машин явуулдаг бизнес аль аль нь байхгүй. Одоо дахиад Страто гэдэг компанитай шууд холбоол үтгэж байгаа. Страто бол Монголд тэр нүүр суугадаг барьдаг ийм бизнес хийхээр төлөвлөж байгаа хувийн компани тэрнтэй ямар нэгэн холбоо байхгүй. Тэгэхээр энэ 5 жилийн өмнө үтгсэн арга барилаараа одоо бол дахиад үтгэж байгаа. Эзэн дандаа нэг байгаа. Таван толгойг хөвчилж авах гэсэн бүлэглэлд саад болмогц. Би хэрвээ таван толгойг яриаг бол над руу тийм довтлогоо ирэхгүй байсан юм байна л да. Одоо тэгээд намайг довтлоод ахаар болчихно гэж бодож байгаа шиг байгаа. Энэ ганц инх холдын эрх ашиг бишээ. 2,500,000 хувьцаа эзэмшдэг эрх ашиг байгаа учраас та нарын хувьцаа бүгдээрнгийн хувьцаа байгаа учраас бүгдээрээ нийлж тэмцэх хэрэгтэй. Ирэх жилээс Эрдэнэс таван толгой хэрвээ одоо энэ Сумын газрын төлөвлөж байгаа юм төлөвлөгөөнийхөө дагуу явах юм бол ирэх жилээс ногдол ашиг бол байхгүй болно. Яагаад гэвэл хамгийн үндсэнтэй коогч нүүрсийн тасалж аваад өөр компани болгочихж байгаа. Тэрнийхээ 30%-ийг анх 5.2 тэрбум доллар зарна гэжсэн бол одоо ганц тэрбум доллар хүрэхгүй үгүйтэй зарах гэж байна. За зарах нь ч яг одоо тэгээ зарддаг юм бай гэж бодъё. Эрчим хүчний нүүрстэй үлдсэн та бидний Эрдэнэс таван толгой компани өнөөдрийнх шиг 100,000 төгрөгийн ногдол ашиг тараах боломжгүй болно. Эрчим хүчний нүүрс бол үн цэнэгүй, коогч нүүрс бол үн цэнэтэй. Одоо маш энгийн арифметик байгаа. Тэгээд ийм товтлогоонууд цаашдаа ч ирнэ. Ямар нэгэн үндэслэл байхгүй. Тэр 2015 онд гүтгэжсэн бүх гүтгэлгүүд худлаа гэдэг нь тогтоогдсон. Одоо ч гэсэн энэ гүтгэлэг тогтоогдно. Ардын нам, Эрдэнэс таван толгой компани, MCS Group энэ гурав нийлж байгаа тэр нэг Оймс Наранбаатар гэдэг ялтныг хөлсөж гүтгүүлсэн юм билээ. Одоо Наранбаатараас өөр хүн гүтгэж
бас ял авахыг хүсэхгүй байх л та. Нэгэнт ял авцсан юм чинь чи наад юмаа гүтгэлгээ хийгээд хэдэн төгрөгөө аваа яв гэж хэлсэн юм шиг байгаа. Тэгэхээр тэр нөхөр бол хүн заллаад шүүхэн шийдвэрээр ялаа авцсан ийм хүн байгаа. Гарцгүй хүн гэсэн үг. Тэгээ одоо гүтгэх гэж байгаа бол жоохон хүн үнэмшгээр юмар гүтгээ. Ардын намынхаа Эрдэнэс 5 толгой компани МСС та нарын 5 толгойг үнэгүй авах гэсэн төсөл бол зогссон элбэгдээр сайхан бэлгээ. Одоо сумын озор хөрөлсөх нарын ямар нэгэн үнээр зарах гэж байгаа юм чинь бас зогсноо. Яг гэвэл 2 сая 500 мянган хувьцаа эзэмшигчид 200 жилийн турш ногдлаа шиг аммаар байна. Нэг л удаа аваад зогсчих биш. 200 жил аммаар байна. Тэрийг бидний өмнөөс асуулгүйгээр зарж байгаа чинь буруу. Одоо энийгээ зогсоо. Улсын их хурл аюулгүй зөвлөл хоёрт нүрээ авч гарах маш ном өгч. Маш хэлбэрхэн юу байгаа. Номоо. Зузаан ном өгч. Энэ номны эхний хэдэн хуудсыг хараарай. Энэ гişүүд ингээд зурагтайгаа байр сууриа илэрхийлсэн байна. Дан бочор, бямб цогт, жавхлан, болдын жавхлан, Эрдэнэт, инх төвшин, инх амгалан, Бат Эрдэнэ, Мөнхбат, Ундраа, Эрдэнэ, инх бол Цогтбаатар, Пүрэвдор, Цод Билэг, Аюур сайхан. Ингээд нэг 40 гаруй гишүүн байна. Тэгэхээр энэ гишүүд болон 6 сарын 14-ний аюулгүй зөвлөлийн хуралд суусан одоо улсын хурлын дарга ерөнхийлөгч ерөнхий сайд нар юу гэж бодсон гэхээр сумын озрын энэ төсөлд итгэсэн байна. Одоо энэ олон та нарт тарааж өгсөн байгаа төслүүд энэ мөнгө орж ирээд ингээ явах юм байна гэж. Одоо энэ мөнгө чинь 1 тэрбум доллар хүрэхээ байсан. 5.2 тэрбум энэ тухайд зөвшөөрлөө авсан бол одоо нэгж хүрэхээ байж байна. Тэгээ одоо энийг үндслэл зогсоочих хэрэгтэй л. Тэгэл ямар ч байсан зарах гал гүрийгээд ах хэрэггүй л. Ийм уриалга гаргаж байна. За асуултанд хариулъя. Миний ярих юм дууслаа.